Би өнөөдөр та нартаа одоо үндсэн байралд энэ хэсгийг одоо зааж өгье. За, хамгийн эхэнд бүгдээрээ нөгөө хамгийн нөгөө нэг part 1, part 2, part 3 гэдэг хамгийн сүүлд асуу part 3 болж байгаа. Тэгээд part 1, part 2, part 3-ыг үзчихээд орж ирээрэй. Тэгэхгүй бол энэ бичлэгийг ойлгохгүй та нар. За, бүгдээрээ үндсэн байралтаа бариарай. Үндсэн байралт гэхээр чинь өлмийг дээр зогсно, урьдаа, хойшоо, баруунчаа, зүүнчээ. За. Тэр байрал дээр бариад, за, ча ча 1, ча ча 2 гараа ингэж барилттай. Энийгээ тэгээд бан харин энийгээ энэ дээр барина. Ча ча 1. Ча ча 1, ча ча 2, ча ча 3. Энэ бол эхний нэгдүгээр шатын хүүхдүүдэд тааруулсан байгаа. Хоёрдугаар шатын хүүхэд тавдугаар шатын хүртэл явдаг байгаа шүү. За, явцгаая. Ча ча 1, ча ча 2, ча ча 3. За, одоо зүүн чээ баруун шүү. Ча ча 1, ча ча 2, ча ча 3, ча ча 4. За, ерөөсөө ча ча гэхэд бол дөрөв хүртэл явдаг. Бусдаар цаашаа маш явахгүй шүү, guys. Тэгээд за, тийм шүү. За. За. Тэгж барьж байгаа өлмөө бол хэвээрээ. За. Ча ча 1, ча ча 2, ча ча 3, ча ча 4. Hi guys, тэгээ бидний хамгийн гол заах гэдээсэн хамгийн гол зүйл бол тэр байсан. Тэгээд за, бичлэг үзэж байгаа. Тэгээд миний бичлэг дууслаа. Тэгээд bye.